бид усыг хурл хянжааж юун дээр илүү ач холбогдлогч санхүүжилт тусах уу юун дээр илүү байна гэж тооцоолох ёстой. Төсвийн ажлын хэсэгч бид ингэж бас ярьж байгаа. Энэ дээр нэг зүйл байна. Энэ нөгөө элэг бүтэн Монгол дээр бид 7 тэрбумыг тусгая гэд бүлэг дээрээ ярьцгаагаад энэ бол бас зөвөө гэд санал нэгдсэн. Тэгэхээр нэг шөнийн дотор 17 тэрбум болоод 10 тэрбум гараад ороод ирж байна л да. Тэгэхээр би энийг бол жишээ нь хавдартай тэмцэх бидний нэг номерийн зорилго байгаа. А бид 2016-аас 20 онд 100 тэрбум төгрөгийг зарцуулсан. Элэг бүтэн Монгол хөтөлбөрийн санаачлагч 20 гишүүн нэг нь бий байгаа юм. Тэгэхээр эхний ээлж нь одоо нэгэн болгон банк орон дээр энэ 100 тэрбумын үр дүн яаж гарсан? Энэ ач холбогдлоо өгсөн нь үгүй юу гэдгийг нэгдүгээрт би тайлгнах хэрэгтэй байна. Тэгжиж дараагийн хөтөлбөр гаргаж ирэх бол гинт санаачлаад дахиад элэг бүтэн хөтөлбөр шинээр гаргаж ирэхэ болж юм л да. Энд чинь 2017 онд эхлээд 20 онд дууссан хөтөлбөр юм. Одоо тэгээд хотоодны хорт тавдраар манайх дэлхийд баг эхний хоёрт ороод ирчлээ. Хүүхдийн цусны болоо тархины мэдрэлийн Монголд эмчлэх ямар ч боломжгүй хорт тавдрын тоо эрс өсч байна. Жил 50-55 хүүхэд сая энэс болоод Монгол хүүхэд нас барж байна. Тэгвэл бид нар яагаад ганцхан элэг бүтэн Монгол иргэдээр энэ 17 тэрбум байснаас 7 тэрбумаар нь үлдээгээд харин бусад энэ тэр эрт ончлохоо тэр яагаад вирус нь гараад байгаа юм уу? Эрүүл мэндийн даатгалаа татаж унгаахгүйгээр зохицуулах хэрэгтэй байна л да. Тэгвэл одоо ганц нэг иргэдэн дээр ингэж 17 тэрбум тавхаар бусад нь яах вэ? Эрүүл мэндийн даатгалаа энийг бас татаж унгаах хэмжээнд хүрчээ л да. Дээрэс нь эрүүл мэндийн сайдын багцыг сая 1.4 их найдаар нэмсэн энд нь эрт онцлогоо за эрүүл мэндийн даатгалын сангаас бүх төрлийн хавдрал дээр бас төсөв тусгаад өгсөн. Тэгэхээр давхурцсан юм болчих вэ? Энэ мэтчлэн бид бас тооцоо судалгаагаа сайн хийхгүй бол үнэхээр одоо энэ дээр надад ингээд судалгаанууд орж ирж байна л да. Хавдрын өвчлөл дээр ялангуяа сүүлийн үед улаан хоолой, ходоодны хорт хавдар, хүүхдийн хорт хавдар 0-19 насны ихсэж гэн гэж байгаа юм. Гэхдээ ихэнх нь одоо ингээд судалгаа аваад үзэхэд бид нар хавдар чиглэлээр асар их хөрөнгө мөнгө зараад байгаа хэрнээ 2021 оны судалгаагаар жишээ нь 4970 хүн хорт хавдараа өвчлсөн байхад тэрний 40000 нас барж гэн гэж байгаа юм. Тэгэхээр бид имчлэл өгдөг нөгөө өвчснийхэн дараа энэ нас баралт нь дэлхийн хэмжээнд манай Монгол улс өндөр хэвээр байдаг. Бусад улсад одоо хавдрын эсрэг эмчилгээнд үр дүнгээ өгөөд эмчлэгдэж хат манад эсрэгээрээ нас баралт нь буурахгүй харин ч 80-70% болоод байгаа нь өөрө учир шалтгаан хаана вэ гэдэг байгаад байгаа юм. Тийм учраас бид нар энийг байнга хорон дээр харж үзээд ганц нэг элэг бүтэн дээр биш ер нь энэ санхүүжилтээр зөв тусах нь хэрэгтэй байгааг байнга хорон дээр авч үзэх хэрэгтэй байна гэсэн саныг хэлхийг хүсэж байна. Төсвийн байнга ороо ажлын хэсгийн маань ч энэ дээр анхаарах хэрэгтэй байна шүү гэдгийг хэлье. Баярлалаа.